2022 онд манай үйлдвэр 300 тонны цэвэр самнасан ноолуур экспортлсон. А Итали руу шууд экспортоо нийлүүлдэг. Манай Ханбогд Гашимаар бол жилдээ нэг 800-аас 1000 тонн ноолуур ер нь бол угааж ингэж боловсруулж гаргадаг юм хүчин чадалтай үйлдвэр байгаа. Зам 2022 онд манай үйлдвэр 300 тонны цэвэр самнасан ноолуур экспортлсон. А Итали руу шууд экспортоо нийлүүлдэг. Энэ үндэсний үйлдвэрүүд бүгд ингээд босоод ажлын байр гэхээр бол улс орны эдийн засаг, манай үйлдвэрийн онцлог нь тэгээд дээрэс нь бол дандаа гадаад экспорт хийдэг учраас улс орны валютын нөөцөд маш их юм нөлөөтэй юм эерэг юм хандлагатай, тэгээд малын гаралтай түүхийд бүтээгдэхүүн гэдэг бол нөхөгддөг ийм баялаг учраас энэ бол хэзээ ч дундаршгүй ийм бидний одоо хийж байгаа үйлдвэр, Монголын одоо цагаан алт гэж ярьдаг. Бидний хийж байгаа энэ ажлын байр, ажил үйлс бол үнэндээ ийм томоохон юм улс оронд хэрэгтэй эдийн засгийн нэгэн хэсгийг бүрдүүлэх ийм онцлогтой үйлдвэр байгаа.